Bano. Сайн байна уу? Уянгаа юу? Сайн байна уу? Сайн байна уу? Танд амралтын өдрийн мэндийг хүргэе. Баа баярлалаа. За тэгэхээр би яг Тэгэхээр уянгаа би тантай FM радио долгионоос холбогдож байна яг энэ цаг мөчид. За ямар их юм бэ? Тий, Хамаг Монгол радио 95.1 гэж долгионоос холбогдож байна. Манайх онлайнаар мэдчилгээгээ дамжуулж байна. Тэгэд энэ цаг мөчид бас мэдчилгээнийхээ эзэнтэй холбогдсон байна. Та утсаа барьж байгаа танд хайгалж илгээсэн утастай айдууны мэдчилгээг хүлээвэн сонсоораа. За. Тий, хэсэг хугацааны зав гаргаад энэ мэдчилгээг хүлээвэн сонсоораа. Тэгэд ямар хүн хэмтэмбэр. За, энэ хүн мэдчилгээг бол одоо найз Уянгаад амралтын өдрийн мэндийг хүргэе. Амралтын өдрөө бас сайн тухтай, сайхан өнгөрүүлээрэй. Бүх одоо хамтдаа байхад тий бүхэл зүйл чинь надад хамгийн сайхан мэдрэмжийг бас өгдөг юм шүү гэд. Амка Темка гэж хайгалсан байна. Аа, за баярлалаа. Тий, Амка Темкагийн зүгээс зориулж байна гэдгсэн байна. Тэгэд зүрхний нандан бүхний ганцхан чамдаа л зориулъя. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтээ минь, насан үрдийн минь аз жаргал болооч гэж зориулсан байна. Тэгэд уран зэгийн уран бүтээлээс чамдаа гэдэг дуугаар айдууны мэнчилгээ илгээсэн байна. Тэгэд Уянгаагаас бас өөрөөс нь асууж агаад гоё дуртай дуугийн сонгуулаад сонсгочоорой гэж биднээс хүссэн юм байна. Тэгэд ямар ч гэсэн эхний дуугаа сонсъё. Нэг дуу сонсоод бас эргээд олзъё тийх үү? За тэгье. За маш баярлалаа. Утсаа барьж агаад мэнчилгээгээ сонсаарай. За тэгье. Зөөлөн уруулаар чинь өнсөлгсөн зөрүүдзэн гаргачхад аргадуулах юмсан зөндөө их санчхад тэврүүлэх юмсан зөвхөн чамаар л хайрлуулгасан гэд Уянгаадаа зориулаад Амка Темкагийн зүгээс энэ өдрийн мэндийг хүргэе. Амралтын өдрийг аяд тухтай сайхан өнгөрүүлээрэ. Хайртай шүү гэд мэдчилгээ дэвшүүлж байгаа хамтдаа хүлээ аван сонсож байна. Yeah.
Бусдын харцсан чамтайгаа өртөх дуртай. Бусдтай нийлэгтэй чамайг л ярихыг хүсдэг. Болж л өгөл чинийхэд иргэд байгаад л баймар. Би ер нь зөвхөн чамаар л гангарах дуртай. Зүрхнээс урсах аялгыг шүлэг болгон бичиж, зүуднээс ургах дүрийг сахус болгон шүтэж, эгэл нэгэн сэтгэл жолаалтан тэмүүлж, энэ хорвоод бүсгүй хүн чамайг л хайрлая гэд. Амка Темкаагийн зүгээс Уянгаад зориулаад энэ өдрийн мэндийг хүргээд мэдчилгээ дэвшүүлж байгааг хамтдаа сонсож байна. Харин одоо мэдчилгээнийхээ эзэнтэй бас эргээд холбогдсон байна. Байна уу? За. Танд зориулагдсан өнөөдрийн бас гинтийн бэлэг таалагдаж байна уу? Таалагдсан. Амка Темкаад танд юу гэж хэлмээр байна? Бог баярлаа. Өрөөсөө За, ямар дуу сонсох вэ? За, тэр дуг хамтдаа сонсъё те бас гоё урамтай л тийм үү? За. За тэгвэл энэ дуг сонсоод бас эргээд уулзъя. Тэгээ дунд дундуур бас танд зориулагдсан сэтгэлийн өсөд хамт хөрсээр байгаа. Баярлалаа бид хоёрт нэгэн цагийн мэдчилгээг хүлээн аван сонсож байна. Бүсгүй минь чи талын дарахтаа үргэлж нэмсэглэж байгаарай. Бүдэрч үнсэн чулууга хараад ч нээж яваарай. Учир нь ертөнцийн юм бүхэн чиний л төлөө хөдөлж байдаг болохоор тэр шүү дээ. Эрхэц нара тойрон эргэх тэнхэлгэн чи билээ. Эрдэмтэн мэрэгд чамайг жаргаах гэж сургаал намаа хайрладаг билээ. Энэ зэлмэг хөөх тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл чиний л төлөө эрчлэн хөрж мандаж байдаг юм аа. Үзэгтэнгоогоор өөрийгөө чимглэж өргөлж ийм өхөд залуу цоглог яваарай. Амьдралыг инээдэр зурж аз жаргалын эзэн байгаарай гэд. Уянгаадаа зориулаад Амка Темкаагийн зүгээс барийн мэнчилгээ энэ өдрийн мэнчилгээг дамжуулж байна. Дин ду дас сэтгэл димэ
Аз үргэлж юм чинь гээж, жаргал үргэлж хатсан чинь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бэлхэж байх болтугай. Энэ өдрийн мэндийг хүргэе. Амралтын өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж. Амка Темкаагийн зүгээс Уянгаада зориулсан мэнчилгээ дэвшүүлснэг хамтдаа сонслоо. Харин одоо мэнчилгээний хэзэнтэй бас эргээд холбогдож байна. Байна уу? Байна. За, танд зориулж илгээсэн гинтийн одоо surprise тийм ээ, гинтийн бэлэг энэ хүрлээ. Тэгэд мэнчилгээний таалагдуу Амка Темкаад хандаж юу гэж хэлмээр байна? Нэмжилэх зүйлээ нөө. Маш их баярлалаа. Үнээр гинтийн бэлэг чадлаа. Үнээр их таалагдлаа. За тэгээд бас энэ мэдлэгээр дамжуулаад бас өөр чин зүрх сэтгэлийнхээ бодж явдаг өгнүүдэд хийлсэн байгаа. Тэгээд мэдээж бас өөртөө нь холбогдох байх тийм үү? За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайн сайхныг